Дараагийн мэдээ хүлээвэн үү? Төрийн албаны ерөнхий шалгалт энэ сарын 15-наас 17-ны өдрүүдэд нийслэл Улаанбаатар хот болон 21 аймагт нэгэн зэрэг үргэлжилж байна. Шинжилсэн зохицуулалтаар зохион байгуулж байгаа энэ удаагийн ерөнхий шалгалтын нээлтэд Монгол Улсын хурлын дараагаа Зандар шатар албаны хүмүүсийн хамт оролцож эрс явц болон цахим үнэлгээний нэгдсэн системийн талаар мэдээлэл солилцлоо. Дэлхийн нийтийн хөгжлийн стратеги боловсон хүчин хүний нөөцийн удирдлагад гарч байгаа өөрчлөлт шинжилтэд уялд болон төрийн албаны бүтээмжийг нэмэгдүүлж төрийн албаа хаагчдын ур чадвар ёс зүй хамлын түвшинг тодорхойлж ил тод нээлттэй сонгон шалгуулдаг байхаар хуульчлан зохицуулсан. Төрийн албаны тухай хуулийн өөрчлөлтийн хүрээнд ерөнхий шалгалтыг улирал тутам зохион байгуулснаар төрийн албаны хүрдэмж сайжрах төдийгүй хүний нөөцийн бүрдэл сонгон шалгуулалтын цар хүрээ нэмэгдэх юм. За 2023 оны 1-р улирлын ерөнхий шалгалтанд нийт 5126 иргэн бүртгүүлснээс нийслэл хотоос 2050 иргэн оролцож байна. За Монгол Улсын хурлаас төрийн албыг хараат ус чадварлаг болох эрхэм зорилгын дор төрийн албаны тухай хуулийг батлан гаргасан. Төрийн албыг заавал сонгон шалгаруулалтаар ордог байх ийм зарчмыг хуульчилсан. Шалгалт авч байгаа үйл ажиллагаа маань ил тод нээлттэй байх. За бас хүн зөрчил хэрэгжлэхгүй байх. Зүг зүйтэй шударга болдог байх ийм асуудлуудыг яригдаад төрийн албаны хувьд сайхан нэмэлт өөрчлөлт оруулсан. Төрийн албаны хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийн үр дүнгээр шаардлагаар удирдлагын болгон төрийн албаны шалгалт авч байгаа зас. Ингээ удирдлагын тутам ерхий шалгалт авах болсон нь ерөөсөө хамгийн гол нь өндөр мэдлэг боловсролтой. Танил талаар биш мэдлэг боловсролоор чадвартай хүмүүсийг төрийн албанд шалгаруулж ордог байх энэ зарчим хэрэгжүүлэх чиглэж байгаа. Ер нь төрийн албанд бол цаашдаа ёс зүйтэй хүнийг дүү шалгадаг. Мэдлэг чадвартай байгаасаа гадна ёс зүй хамгийн чухал. Ёс зүйтэй төрийн албаагч бол энэ авилгагүй нийгмийн үндэсний юм байна. Улсын хэмжээнд бол 670 гаруй иргэн нэг удаагийн одоо нэг цагдор зэрэгцэж одоо шалгалтаа өгч байна гэж ойлгож байна. За нийслэлийн хэмжээнд явж байгаа шалгалтын хувьд бол одоо техник тоног төхөөрөмж сүлжээ гэрэл цахилгааны хувьд ямар нэгэн саатлгүй шалгалт өгж байгаа иргэдийн дунд одоо ямар нэгэн бохирдол гомдол байхгүйгээр шалгалт маань зохион байгуулагдаж явж байна. Яг одоогийн байдлаар бол ер нь нийт шалгалтанд орж байгаа иргэд маань бол 30%-тэй тэнцэлт бол харьцангуй өндөр байна. За нийслэлд нэг ээлжиндээ бол 140 иргэн шалгалт өгөхөөр одоо зохион байгуулагдсан. За иргэдийн эрц харьцангуй гайгүй байна. 85%-тэйгээр эрц бол байна. Төрийн албаны хуулинд өөрчлөлт орсонтой холбоотойгоор 4 сарын 1-ээс эхлээд шалгалтын журам маань бол арай өөр журмаар зохицуулагдана. За гол онцлог нь гэдэг юм бол иргэд ерөнхий шалгалтыг өөрийн харьяалж байгаа нутаг дэвсгэртэй шалгалтаа өгдөг. Ажилд орохдоо өөрийн харьяалж байгаа нутаг дэвсгэртэй ажилд ордог зохицуулалттай байсан бол одоо бол шалгалт ерөнхий шалгалт өгөө тэнцсэн хэм боловч төрийн албаны тусгай шалгалтыг одоо хаан чал байгуулга төрч өгөх бололцоотой. Гэхдээ тухайн албаны шалгалтын тодорхойлтын одоо шаардлагыг хангасан тохиолдолд орно гэдэг. Зэйн удаагийн ерхий шалгалтанд оролцчдын дундаж ирц оноо харьцангуй өндөр байгаа төдийгүй иргэд биеийн давхцшгүй өвөгдөл болох хурууны хээгэр бүртгүүлж оролцохоос гадна цахим үнэлгээний системээр онооны байдлыг нэгтгэн мэдээлж байгаа юм. Улсын хурлын дараа гуулцт үеэр төрийн албанд орохдоо төрөл садан танил талаа ашигладаг байдлыг халж ил тод шударга зарчмаа сонгон шалгуулдаг болно гэдгийг онцлоод цаашид ерөнхий болон тусгай шалгалтын асуултуудыг улам боловсронгүй болгож нийслэл болон орон нутгийн иргэдэд хүндрэл чигдүүгээр орчин үеийн ухаалаг систем өрсөн зохицуултуудыг судлан хэрэгжүүлэх талаар үүрэг өглөө. Түүнчлэн авилгалтаа тэнцэх засаглалыг сайжруулах шинжилтийн хүрээнд улсын хурлын хаврын чуулганаар төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийг хэлэлцэх юм аа.